Тэгэхээр салбарын одоо өөрийнх нь хууль нь тухайн салбарын хандаа илүү хэлдэг батлагдсан бол илүү өндөр цалин авдаг, хангамж авдаг, нэмэгдэл авдаг ийм хуулиуд батлагдаж гараад байна гэсэн. Заримдаа энэ салбарын яамнаас орж ирж байгаа, заримдаа энийг улсын хурлын гишүүд санаачлаад энэ цалин хангамжийг өөрөөр тогтоогоод байна. За мөн орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа босоо удирдлагатай байгууллагуудын орон нутгийн нэмэгдэл нь хэвтэй удирдлагатай байгууллагынхаас бага байна. Сая бид 2023 оноос аймаг орон нутаг ажиллаж байгаа төрийн албан агшны нэмэгдлийг төсвөөс 20%, за 80% хүртэл орон нутаг өөрснийхөө төсвөөс нэмж санхүүжүүлдэг болсон. За тэгэхээр энэ 80% нэмэгдлийг аймаг орон нутгууд хэвтэй буюу өөрснөө томилгоо хайдаг албан агшны цалинг бол нэмээд босоо одоо албан агшны хувьд бол нэмж чадаагүй. За энэ нь мөн төрийн албан агшны хувьд одоо маш их бухимдал үүсгэсэн. За мөн нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиар нийслэл бас өөрсдийн төрийн албан агшны цалин бас эсвэл босоо хэвтээ шалтгаалаад ийм одоо за үүнтэй холбоотойгоор цаг газрын хэрэглэхийн дараа эхлээд ажлын эсхийг ахлаад за саяханаас миний бид томлогдсныхаа дараагаар энэ одоо ажлын эсхийг ахлаад бид нар нэн төрөнд төсвийн тодтгол хийхэд ялангуяа төрийн үйлчлэгээний албан агчдын энэ хит ялгаатай байдлыг бид нар одоо нэгтгэж тэгшлэх ёстой гэсэн юм байр суурийг баримтлаж байна. За мөн ялангуяа төрийн нийтлэг үйлчлэгээний албан агчдын цалин бараг хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс чуд чуд өндөр. За тэндээсээ нийгмийн даалгын шинэтгэл ахад хувийн орлогын албан татварыг төлж байгаа гэсэн. Тэгэхээр энүүнийг бол бид нэмхэн зүйтэй үүнтэй холбоотойгоор бид нар тооцоо судалгаа тоо баримтуудаа нэгтгээд бас явж гинэ. Ер нь цаашид бид нар энэ төрийн албан агчдын олон энэ цалингийн тогтолцоог ер нь сайжруулахгүй бол Монгол Улсын хувьд 225 сая төрийн албан агчдаас гадна төрийн өмчит компани 75 сая албан агчид нийтдээ 300 орчим мянган хүн буюу нийт хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн 26 орчим хувь нь манай төртөө ямар нэгэн холбоотойгоор ажил хөдөлмөр эрхэлж байна гэсэн. За энэ бол бас бусад одоо улстай харьцуулах юм бол хамаагүй өндөр тоо. А нөгөө талдаа тэгсэн мөртлөө цалин хангамж нь маш байгаад байгаа. Маш бага. За дээрээс нь бүтээмж, бухимдал ихтэй ийм байгаад байгаа. За мөн жилээс жилд төсөв дээр эзэлж байгаа цалингийн хэмжээ нэмэгдээд байгаа ч гэсэн дээ энэ одоо тэгшрүүс байдал бол төрийн албан агчны бүтээмжид нөлөөлж байгаа учраас энэ үнийг бид нэр төсвийн тодтголлоор нэн төрөнд боловс эрүүл мэнд за дэрэс нэмээд төр үйлшгээ дотроо бусадтайгаа шижилших юм л арай байгаа байгаа нь эрүүл мэнд соёл за мөн манай биеийн тамирын салбар төрийн нийтлэг үйлчлэгээнд орчлог тэгэхээр одоо төрийн үйлчлэгээний дотроос хамгийн багын мэрэгжлийн салбар болчиход байгаа тэр үүнийг нэн төрөнд албаас боловсруулах шинжилгээ хааны одоо салбар руу тэгшлэгч нэмэгдэх энэ ажлыг бид бас сохон багцлах гэж байна. Хэдэн хувь нэмэгдсэн үү гэдэг сайд аа тэгшлэгч нэмэгдэх гэдэг нь дунджаж байгаа одоо. Одоо энэ чинь 9800-800-800 төгрөгийн цалин авч штэ соёлын салбарт чи тэндээ төлөцөхгүй юм. Тэгэхээр одоо ингээд тэгшлэгч нэмэгдэхээр хэд орчин хуваарийг хэдлэг нэмэгдэх таа боломж байна. Хөө ерөнхийдөө бол харилцан адилгүй. Төрөний хэлсэнчлэн яг төрийн үйлчлэгээ дотроо жишээлбэл энэ мэрэгжлийн төрийн үйлчлэгээ дотроо боловсрал орж ийн, соёл орж ийн, эрүүл мэнд орж ийн, шинжлэх ухаан орж ийн. За энүүн дотроо за боловсрал дотроо ахаад боловсрал эмсүүд орж ийн, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөд орж ийн. За энүүн дотроо бол шинжлэх ухаан ардсангуй арай гайг байдаг. Шинжлэх ухаан боловсрал хоёр арай гайг байдаг. Тэгэхээр бид нар ялангуяа энэ хамгийн одоо доод хэмжээнд энүүнтэй тэгшлэгж авчна гэсэн. Одоо манай боловсролын соёлын салбарын хамгийн доод хэмжээнд хэд 500 оо гаруй төгрөг 600 орчим мянган төгрөг байгаад байгаа хэрэг. Тэгэхээр шинжлэх ухааны салбарын хамгийн доод хэмжээ бол 780 орчим мянган төгрөг 800 орчим байгаад байгаа бол тийшээ явж нэмнэ гэсэн. За дээрэс нэмээд бас шатлал ахихад энүүний хоорондын зөрөөгөөс бид нар жоохон нэмж сайжруулж өгөхгүй бол өнөөдөр шилбэл хилцээний дараа тэрний доотлын ахлах мэрэгчтэй хоёрын зөрөө 20-30 мянган төгрөгийн зөрөөтэй байгаа. Тэгэхээр хүмүүс илүү хариуцлага үүрж удирдах албан тушаал хаших хүсэл сонирхол бас баг болчоод байгаа гэх мэтчлэн энэ төрийн албаны одоо цалин шаталтай холбоотой бидэнд бол бас хийх ажлууд нэлээдгүй байгаа даа. Төрийн захиргаан дээр ч юм уу адилхан байгаа даа. Төрийн захиргааных гэхэд төрийн захиргааны төв байгууллагууд буюу яамд дээр арай өөр. Төрийн захиргааны агентлагууд дээр нэг өөр. Төрийн захиргаан нийслэл нэг өөр. Төрийн захиргаан ахаад дээрээс нь мэд орон нутгийн бас нэг өөр байгаа даа.
төрийн тусгай гэж яхад төрийн тусгай дотроо цагдааг их бараг сая төгрөгөөс эхэлж байгаа. А тэгсэн мөртлөө төрийн тусгай манай бусад тусгай албан агчид батлан хамгаалагчийн салбарынх бол үнээс хамаагүй бага багч шээт. Тэгэхээр бид нар үүн дээр нилээдүүдтэй тооцоо судалгаа бас тоо баримттай үүн дээр хандахгүй бол болохгүй. Энийг бид нар салбарын яамдтай хамтраад за мэдээж үүнийг төсвийн тодтоглолоор шийдэхгүй бол энэ цалингийн зардал дээр мэдээж нэмэгдэл болж орж ирнэ гэсэн. За төсвийн тодтоглолтой холбоотойгоор Тэр энэ шатлуудад өөрчлөлт юу нэр орно гэсэн үг л дээ. Энэ одоо тэгштгнэ гэдэг чинь. Тэгштгнэ гэдэг чинь тийм. Тэгэхээр одоо бид нар салбар болгонтой ерөнхийдөө ажиллаж байна. Зарим салбарууд нь орхигдсон байсан. За зарим салбарууд нь түрүүний хэлсэнчлэн харилцан адилгүй тогтоцсон байсныг л бид нар одоо нэвтгэх ёстой, нэвтрүүлэх ёстой гэж үзэж байгаа. Тэтгэвэртээр бид нэр бас тооцоо судалгаа хийж үзэж байна. За би хөдөлмөрийн маамлын сайдын ажлыг одоо яг нэг сар боллоо. Ер нь л яг манай яам дээр цалин, тэтгэвэр, хүүхдийн мөнгө, за нийгмийн дадлын багцуул гэдээ бас хуримтлагдсан асуудлууд бас нилээдгүй байгаа. Нин төрөнд ямар ч байсан бид нэр энэ цалингийн асуудлыг нин төрөнд шийдэхгүй бол өнөөдөр хөө ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн хувьд хөдөлмөрийн үнсний доод хэмжээс арай өндөр тэр үтэл тэтгэврийн хэмжээтэй нийгмийн дадлын шимтгэл хувийн орлогын албанд дотор төлсний дараагаар тэтгүрээс доогуур хэмжээтэй цалин авч байгаа энэ төрийн албан агшд олчоод байгаа учраас бид нар бас энэ төрийн албан агшдаас эхлээд за тэгээд цаашаа тэтгүр за хүүхдийн мөнгөд энэ асуудлуудыг бид нар шийдэж явах зүйтэй гэж үзэж байгаа. Энэ нь нэг бол одоо төсвийн тодтоглолоор шийдэн шүү дээ. Яагдвал төсөв дээр бол 91% таслал хүсэлт гаргасан хүүхэд бүрт олгоно гэдэг ингээд заасан. 91%-д нь зориулаад төсвийг нь тусгацсан. А үүнээс одоо нэмж олгоно гэх юм бол төсөв дээр нэмэлт санхүүжилтийг нь заашгүй тусах ёстой төсвийн тухай хуулиар тэгжиж зарцуулт хийх эрх нь үүснэ гэсэн төсвийн тухай хуулиар байна. Одоо л энэ чинь иргэдийн угаасаа хүсэлт ойлгомжтой зэрэг дэрэс нэмээд ялангуяа энэ төрийн сандар байгаа мэдээлэлтэй холбоотойгоор бол бухимдалтай, хөшин бэршилтэй иргэдтэй, хүүхдтэй ээж нарт хасагдсан байна. Төрийн албан агчид бол маш их хасагдсан байна. Манай салбарт ажиллаж байгаа халамжийн ажилчид ч хасагдсан байж байгаа. Хойлоо эцэг хоёр нь хойлоо төрийн салбарт ажиллаж байгаа мөртлөө хойлоо хасагдсан ийм иргэд бол маш бухимдалтай байгаа учраас энэ нь бол одоо шийдвэрлэх зүйтэй гэж бодож байна. За бүгд нэ сайн байцгаана. За миний мэдээ их товчхоо. За хэд хоногийн өмнө удаа дараа гаргасан өөрийнх нь хүсэлтээр хөдөлмөрийн махны гүйцэтгэл захирал мандуулыг ажилласан чөлөөсөн байсан. За өнөөдөр засгийн газрын шийдвэрээр шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарганы үүрэг гүйцэтгчээр ингэж томилогдлоо. За ингээд мандуулд дараагийнхны ажилд нь засгийн газраас амжилт хүсээд ингээд ажилд томиллоо. За хөгжлийн банкны хувьд та бүхэн маш сайн мэдээлэлтэй байгаа. За сүүлийн 3 жилийн хугацаанд нэлээд амаргүй хугацааг туулж ирлээ. За үндсэндээ жил гарын хугацааны өмнө энэ банк одоо дампуурах уугүй юу гэдэг дээр. За үндсэндээ одоо цангаг үзүүлэлтүүд нь бол татан буугдах дампуурахад бол бэлэн болцсон. За олон улсын байгууллагууд одоо энэ банкыг татан буулгах ийм одоо хатуу шаардлага тавьж байсан ийм цаг үе байлаа. За ингээд нэг жил гарын хугацааны үр дүнд одоо тус банкны санхүү гүйцэтгэлд бол харьцангуй дээшилсэн. За мөн одоо засгийн газрын баталгаатай байсан самураа бондоос шалтгаалж тус банк одоо эрсдэлт орох дефолт зарлах энэ эрсдэл бол бүрэн арилсан. За ингээд 9 сард төлөгдөх евро бондын 420 сая долларын ийм одоо дараагийн том даваа үлдээд байгаа. За мөн энэ хугацаанд одоо тус банкны чанаргүй зээлүүдийг төлүүлэх ажиллагаа одоо эрчимтэй хэвийн явж байгаа. За ингээд сүүлийн жил гарын хугацаанд хөгжлийн банк маань одоо үндсэн хуулиараа хүлээсэн үүрэг болох одоо хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх, экспортын төслүүдийг санхүүжүүлэх, за импортыг орлох дотоодын одоо аж үйлдвэрүүдийг одоо дэмжих энэ одоо бодлого хэрэгжүүлж огт чадаагүй. А зөвхөн одоо чанаргүй зээл одоо барагдуулах, одоо шүүхтээр очих, шүүхэд дуудагдах,
За мөн одоо хэвэн зээлүүдээ ч одоо хугацаанд нь одоо тэдгээр үйл ажиллагааг дэмжиж зээлээ төлүүлэх ийм ажлуудыг л хийлээ. За хэдийгээр одоо хөгжлийн банкны 22 оны жилийн баланс аудитлагдаад ашигтай гарсан хэдий ч за энэ нь бол одоо яг банкны одоо үндсэн үүрэг болох одоо хүүгийн зөрүүн дээрээс одоо цэвэр хүүгийн зөрүүн дээрээс ашигтай ажилтсан зүйл бол октоос биш. За энэ өмнө одоо чанаргүй болсон зээлүүдийг эргүүлж төлүүлээд за эндээс одоо өмнө алдагдсан зардлуудаа эргүүлж олж авсан ийм орлогоос бүрдсэн ийм одоо тэнцлийн ашиг юм байна. За хэрвээ цаашдаа тус банк нь одоо хуулиар олгогдсон хэв үйл ажиллагаа явуулаад зээл олгоод хөгжлийн зээл төслүүдийг санхүүжүүлээд ингээд ашигтай ажиллахгүй бол за өнөөдрийн байдлаараа бол цаашдаа одоо удаан үргэлжлэх бас боломжгүй юм. За тийм учраас өнөөдөр засгийн газраас ямар одоо бодлогын шигэл гаргасан бэ гэхээр за энэ жилийн хувьд ямар ч байсан одоо байгаа удирдлагууд цаашд үйл ажиллагаа үргэлжлүүлээд за үлдсэн одоо хөгжлийн банкны хүндрэлтэй асуудлуудаа одоо шийдээд за энэ дээр мэдээж одоо сангийн яам одоо онцгой хамтарч ажиллах юм цаг үе бас тулж ирж байгаа. За ингээд одоо оны эцсээр хөгжлийн банкны тэнцлийг одоо дахиж сайжруулад аудитлуулад за цаашдаа одоо яг жинхэнэ хуулийнхын одоо хүрээнд хөгжлийн санхүүжилтүүдийг хийдэг засгийн газрын хөгжлийн бодлогыг дэмжиж ажилладаг. За мөн одоо Монгол улсын төлбөрийн тэнцэл ойрын хугацааны одоо хөгжлийн бүхэл одоо асуудлууд дээр одоо оролцож ажилладаг. Ийм яг хөгжлийн институт зүгээр нь одоо ажилуулах ийм боломжийг үрдүүлэх зорилготой ийм чиглэл гарлаа. За ингээд энэ их мэдээлэл ингээд боллоо. За тэр төсвийн тод тод гэдэг та бүхэн төсвийн хуультай холбогдуулж энэ хуулийнх нь өрөөнд бас харахыг хүсье. За тэн юу вэ гэхээр манай энэ төсвийн хууль маань ер нь одоо тухайн жилийн орлого дутаад зарлага танах за алдагдал нэмэгдэх гэдэг ер нь иймэрхүү концепцээр одоо батлагдсан ийм хууль байдаг. Тийм тохиолдол тодгол хийдэг. Тэгэхээр төсвийн нөхцөл байдлын хувьд бол одоо шууд тодтол хийх ийм хүнд нөхцөл байдал бол болоогүй гэдэг нэгдүгээр хэлий. За сая хөдөө нэг мамгалын сайд хэллээ. За ялангуяа яг энэ одоо яамны үндсэн функц зүйл ажиллагаа одоо зайлшгүй тохируулах хийгдэх ийм нөхцөл байдал бол үүсэж байгаа. За сүүлийн 3 жилийн хугацаанд за ковид энэ дайнд тулантай холбоотой төсвийн нөхцөл байдал хүнд байла. За мөн одоо макро нөхцөл байдал мөнгөний бодлого нэгэн тийм хатуу төлөвтэй удаан явж ирлээ. За тэр хэмжээгээр одоо төсвийн тэлэх бодлого бид нар явуулах боломжгүй байла. Зардлуудаа одоо нэмэх боломж маш хязгаарлагдмал байла. За тийм учраас одоо цалин дэтгүр тэтгэмжүүдийг одоо бас инфляцтай уялдуулж за тэрийг одоо хангах тэр хэмжээнд одо нэмэгдэж ирж ийм боломж гараагүй байна. Тэгэхээр одоо цаашдаа энэ төсвийн боломж болон эдийн засгийн энэ одоо өсөлт тэлэлтүүдтэй уялдуулж за хөдөө нэг хамгааллын яамн дээр одоо тооцооллуудыг хийж байгаа. За сая болон туя сайд хэллээ. За ер нь бол цалинг чигд нэмэгдүүлэн гэхээсээ өмнө энэ олон жил явж ирсэн. За одоо нөх хөрөөний ир шиг болцсон байгаа. Энэ одоо жигд бус энэ цалингуудыг ихний хэлжинд тохируулах хийж жигдлэх шаардлагатай байгаа. За тэрнээс цааш одоо зөв системд орж тэрнээс цааш одоо жил бүр инфляцтай уялдуулж нэмдэг ийм одоо систем рүү бид орох шаардлагатай байгаа. За ихний тэр одоо тохируулах хийнэ гэж байгаа энэ тооцоолол төр бол одоо 4-500 мянга 600 мянга хүртэлж одоо цалингууд нэмэгдэх ийм судалгаа гарч ирж байна. За бүр 10-20 мянган дөрөв нэмэгдэгч одоо байгаа өндөр цалингийн түвшин дээрээ бас ийм одоо тохиолдлууд хийгч одоо ийм тооцоолууд гарч ирж байгаа. Тийм учраас яг одоо бүгдийн тэдэн хуур жигд нэмнэ гэж одоо хэлэх нь одоо агуулгын хувьд одоо тохиромж үзүүл. Тэгэхээр тооцоолууд бол хийгдэж байна. За мөн одоо эдгээр тооцоолуудаа уялдуулж төсвийн тодтол хийх асуудал гэсэн гэдэг нь яг яригдж байна. Яг хизээ хийх үү? Ямар хэмжээнд хийгдэх үү гэдэг нь бол одоогор эцлэгдээгүй. За дээрэс нь хэлэхэд
одоо энэ эдийн засаг маань одоо арцсангууд тогтворчж ирж байна. Төсвийн орлогууд орлого бүрдүүлэлт одоо хэвийн хэмжээнд явж байна. Экспортууд маань ч бас үлээж байсан тооцоолж байсан хэмжээнд байна. За зарим төрөл дээр бол давж биелж байна. Хойлбол нүүрс бид нар энэ жил 36 сая тонны гарам ирдсэн бол аяг өнгөрсөн 7 хоногийн хугацаанд харахад үндсэндээ 20.7 сая тонн. Чи бараг 60 гаруй хувь ингээд биелсэн ингээд явж байна. За тийм учраас зөв энэ байдал маань цаашаа харин одоо энэ оны сүүлийн хагас яг доктортой байж чадах уугүй юу гэдгээ бас бид баталгаажуулж авах хэрэгтэй. Тэгжвэж хөдлөхгүй бол одоо сүүлийн хагас жилд юу болохыг одоо бас тодорхойгүй зүйлүүд их байна. Засаа олон улсын валютын сан дээр хаврын уулзалтанд дэр чисэн маш олон улсууд хэлж байлаа бид одоо тайвшрах болоогүй. Тэгээд цаашдаа одоо энэ дайнд тулаан хэдийн хугацаанд үргэлжлэх нь тодорхойгүй байна. Гал зогслоо ч гэсэндээ одоо геополитикийн одоо энэ бүс нутгийн энэ одоо асуудлууд цаашаа нэлээд хурцтал байдалтай үргэлжлэхээр байна. Тэр нь одоо нийгмийн эдийн засгийн нэлээд нөлөөлөхөр байна. За мөн одоо яг бид нийлүүлэлтийн инфляциас одоо эрэлтийн инфляци руу аль хэдийн шилжсэн. Өөрөөр хэлбэл одоо бид цалин орлогоо нэмсэн ч гэсэн нөгөө талдаа бол дахиад инфляци маань өснө. За инфляцаа хөөхгүй дахиад цалингаа нэмэх бол гээд ийм одоо яг орлого дагсан, цалин дагсан ийм одоо инфляцийн чөтгөрийн төрөгт одоо дэлхийн улс орнууд орчлоо. Энийг одоо бид бүгдээрээ одоо хамтдаа шийдэх ёстой гэсэн ийм одоо гол дүгнэлтэнд хүрсэн байсан. За тийм учраас одоо яг 6 сар дуустал эхний 6 сарынхаа байдлыг одоо бид бас их сайн харж цаашдаа одоо энэ бүх зүйлүүдээ доктортой байх эсхийн одоо эцлэх нь бас их чухал байгаа. Тэр одоо аль аль талынхаа бүх талынхаа л одоо балансыг харж бид макро эдийн засгийн нөхцөл байдлыг өдөртөхгүй бол бас эмзэг байгаа гэж хэлье. За байлаа. Зя таагдах өдрийн амлаг альдахя. За өнөөдөр засгийн газрын хурлаанаар төмөр замын асуудлаас хэлэлцээ. Энд төмөр замын асуудал дундаа энэ бидний бас ярьдаг нэг баруун босоо төмөр зам гэж ярьж байгаа. Үүний одоо эхлэл болох шивээ хөрөн сэхээ чиглэлийн одоо төмөр замыг барьж байгуулах, нарийн зэргийн төмөр зам барьж байгуулах асуудал яригдсан. Энэ төмөр замыг барьж байгуулах одоо эрхийг нарийн сухатын төмөр зам компанид одоо олгосон барилга эхлэгч өвшөөрөл болно. Барилгын суур үтсийг ухсар тусгааж өвшөөрлөх болох ажлыг хийсэн байгаа. За энэ төмөр зам ямар ач холбогдолтой өхөр үндсэндээ одоо өнөөдөр нарийн сухатын бүлэг ордоос экспорт нь гарч байгаа нүүрсүүдийг одоо бас төмөр замаар хятадын одоо нарийн засгийн төмөр замаар шууд одоо хил дамжуулж гаргах ийм зорилготой төмөр зам энэ бүтээн байгуулалтын ажлыг одоо энэ 5 сарда эхлүүлнэ. За одоо энэ оны төгсгөл одоо 10 сар хэд ашиглалтанд оруулахар төлөвлөж байгаа. Нийтдээ нийт төмөр замын одоо гол төмөр замын урт нь 7 км. За салаа төмөр зам болон салбар төмөр зам бол 20 орчим км төмөр зам баригдана. 200 гаруй тэрэм одоо төрийн хөрөнгө оруулалтаар хувийн хвшлийг хийж хэрэгжүүлэх юм аа. Тэгээд хувийн хвшлийн компаниуд хийж хэрэгжүүлээ. 6 жилийн хугацаанд ашиглаад одоо Монголын төмөр зам компаниуд төрийн өмчтөд 100% одоо үн төлбөргүй шилжүүлж өгөх нөхцөлтэй. Энэ төмөр замын одоо барилга хөсөлтийн ажлыг нь 5 сартаа багтааж эхлүүлэх одоо юм шийдрийг Монгол Улсын засгийн газраас гаргасан. За үүнтэй холбогдуулаад одоо зүүн босоо төмөр зам боёо одоо 1250 км одоо шивээ хөрөн арцсуур шивээ хөрөн одоо нарийн сухат арцсуур чиглэлийн 1250 км төмөр замыг одоо барьж байгуулах ажлыг ажлыг бас Essence Supplies гэх компани одоо бас сонгон шалгуулсан шалгарсан байгаа. За энэ он энэ 6 сартаа багтаагаад концессийн гэрээ хийж дуусгана. За энэ ондоо бас барилга хөсөлтэй ажлыг бас 3 дугаар хөлөлд багтааж эхлүүлэх ийм одоо төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За мөн одоо бас та бүхэн сонирхож магадгүй гашуун сухат ганц модны одоо мохор төмөр зам гэж яриад байгаа. Энэ одоо мохор төмөр замын холболтын төмөр замыг одоо барьж байгуулах техникийн үндэслэлийг боловсруулах сонгон шалгуулалтын ажил өнгөрсөн 2 сар зарласан. Одоо 2-3 сарын хугацаанд сонгон шалгуулалт явагдаад хятадын одоо төмөр замын зураг төслийн одоо 2 дугаар товчоо шалгарсан байгаа. Богино хугацаанд одоо энэ зураг төслийг боловсруулад бас энэ юмд багтааж энэ одоо хятадын төмөр замтай одоо холбогддог байгаа. Гашуун сухатын төмөр замыг холбох ажлаа барилга хөсөлтэй ажил эхлүүлэхээр бид нар одоо сөрүүлж ажиллаж байгаа. За мөн одоо зүүн босоо чиглэлийн төмөр зам гэж одоо бид ярьдаг одоо хөөт бичигт одоо
зүүн хотод чиглэлийн төмөр зам энэ одоо 426 км төмөр замын бас барилга хүсэлт ажлыг хэлүүлэхээр сонгож шалгуулалтыг бас хийсэн. East Corridor Railway Route гэж одоо компани шалгарсан байгаа. Энэ одоо бас энэ 6 сард огц концессингээр хийгдэж дуусна бүрэн. Ингэсэн дараа бол үндсэндээ барилга хүсэлт ажлууд эхэлнэ. Өөрөөр хэлэх юм бол одоо бас бидний Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан. Энэ одоо хил холболтын төмөр зам, бомбтыг чиглэсэн төмөр замыг барьж байгуулах. За мөн бас Орос хятад одоо улсыг холбосон Монгол улсаар дайрууж гурван улсыг холбосон бас ганцхан төмөр замтай Алтан Буулаг Улаанбаатар зам үйлс төмөр замтай бол энэ томоохон төмөр замуудын барилга хүсэлт ажлууд эхэлснээр бид нар баруун одоо зүүн төвийн гэсэн гурван коридороор Оросын холбооны улсыг Монгол улсаар дайрууж хятад улстай холбосон юм одоо гурван коридортой болох юм одоо том бодлого ажлууд маш тодорхой хэмжээнд бас ирчтэй одоо явж байна гэдэг таахан байлиа. За сая хэлсэн бидээ шивээ хөрөн сэхийг одоо бомбтыг холбох одоо хил холболтын төмөр замын ажлыг 5 сард эхлүүлэх гэж байна. Саяны одоо нарийн сухатын төмөр зам компани шалгарсан 5 сард барилга хүсэлт ажил эхлэн 10 дугаар сард багтаж дуусна. За мөн одоо зүүн босоо баруун босоо төмөр замуудыг бол бид энэ оны 3 дугаар үеийн барилга хүсэлт ажил эхлүүлэх төлөвлөж байна. За мөн ганц бод гашуун сухатын чиглэлийн төмөр замын одоо хил холболтын хоёр талд холбогддог байгаа одоо зөрчсөн төмөр зам багш өндөржил зөрчсөн бас холбох цэгийн зөрчсөн энэ төмөр зам энэ төмөр замуудыг одоо эхний хэлсэн зураг төслийн боловсруулах ажлыг одоо бас энэ жилдээ багтааж хийгээд энэ жилдээ багтаагаад одоо барилга хүсэлт ажил эхлүүлэхээр төлөвлөж байна. 2007 цагаан үеийн бодлоор хатуучтай залгаж тэрхүү жинхэнэ сэтгэлсэн одоо бүх шараа замаа тэр гэж сонсдог юм уу? За тэгэхээр одоо бол гашуун сухатын чиглэл 270 орчим км төмөр замаар нүүрс тээр хийж байна. За мөн одоо бас шив хөрөнгөгийн чиглэлд нарийн сухатын одоо бүлэг ордоос хатуучтай замаар одоо бас 40 гаруй км төмөр зам юу авт замаар нүүрс тээрлж байгаа. За мөн бас ховдын одоо хөшөөтийн ухаагаас 200 гаруй км замаар ярамтын чиглэлдөө нүүрс тээр явж байгаа. За бусад одоо замуудаар бол авт зам хараахан одоо баригдаж дуусаагүй байна. А тийм болохоор шорон замаар нүүрс тээрлж байгаа. За цагаан дэлгүүрийн бомбтын төмөр зам юу бомбтын чиглэлсээ одоо төмөр замын юу авто замын асуудал бол одоо иргэдийн бас нэлийн эсвэлсээд тулгарсан одоо хил амтаа байгаа. Концессор одоо барьж байгуулах компаниу шалгарсан ажлаа эхлэхэд бэлэн. Одоо өмнө нь говийн зөвлөл одоо бас иргэд болон олон нийтийн байгууллагатай харилцан ойлголцоод барилга эхлэх хүсэлтэд явах юм бол зам дээр хөшлийн яамаас барилгын одоо зам авто замын барилга хүсэлт ажлыг эхлүүлэхэд одоо бэлэн байгаа. Ер нь аль болох одоо бомбтууд чиглэлсэн замуудыг бид нэр тийм үү төр хувийн хвчлийн түншлэлээр буюу одоо концессор бие үеийн төслөөр байлж хурдан хугацаанд барьж байгуулах одоо бодлого барьж байгаа. Энд чиглэл одоо хувийн хвчлийн хөрөнгө оруулалтаар зам байгуулах, төмөр зам барьж байгуулах гэсэн компанид бол манай салбар бол нээлттэй байгаа. Цэрийн бомбтой та ямар байсуртай цэрийн бомбтыг дэш хатдаг гэдэг нь шууд нөхөнд дээр авшгүй. Тэг мэдээж одоо арц цэрийн бомбт тийм үү төмөр зам баригдаад автсан баригдаад ихээс айшгүй нээгдэн шүү дээ. Мэдээж нээгдэн гэдэг агуулгаараа үндсэндээ бол тийм үү. Энэ одоо арц цураас Нарийн сухат шивэн хүртэл одоо 1250 км төмөр зам одоо баригдаж байгаа. Тийм болохоор эхний ээлжинд одоо хилээсээ одоо шивэн хүрнээс эхэлж төмөр зам баригдана. А тодорхой хугацаанд дараа мэдээж арц зүрийн бомбтой холбогдох бах. Ингээ холбогдчих юм бол Оросын албаны улс хятад улсыг одоо Монгол улсаар дайруулж холбосон баруун босоо чиглэлийн том төмөр замтай болно. Үүгээр Монгол улсын одоо уулуурхаан бүтээгдэхүүнээс гадна одоо Оросын албаны улсаас уулуурхаан бүтээгдэхүүн хятад улс руу экспортод гарах. За мөн одоо импортын бүтээгдэхүүн хятад улсаас Монгол улан одоо Оросын албаны улсаар гарах бололцоо болж үрдэнэ. Тийм болохоор одоо нэг чухал ачаалбартай одоо бомбд учраас энэ бомбд бол байнгын ажиллагаатай олон улсын чанартай болно. За. За болсноо. За баярлалаа. За та бүхэндээ засгийн газрын хуралдаанаас гарсан дөнгөж цай гарсан зарим шийдвэрүүдийг танилцуулъя. За засгийн газрын хуралдаанаар өнөөдөр Хөвсгөл аймгийн засаг даргаыг Хөвсгөл болон Завхан аймгийн засаг дарга нарыг чөлөөллөө. За Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 64-25, 65-13 буюу хууль тогтоомж засгийн газрын шийдвэр болон ерхий сайд дээд хэвтний засаг даргын өгсөн үүрэг даалгаврыг хангалтгүй биелүүлсэн гэж үзэж хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 24-ийн 4-т зааснаар төлөвлөлтийн баримт бичих туссан салбарын үзүүлэлтэд жигд ханган биелүүлээгүйг тус тус үндэслэн Шаравт оржийн Идэр Баясгалан Хөвсгөл аймгийн засаг даргын албан тушаалаас даш бүнцгийн төвшин жаргалыг
Захваа аймгийн засаг даргын албан тушаалаас огцруулах захирамж гаргалаа. За Хөвсгөл аймгийн засаг даргыг шинээр томилох хүртэлх хугацаанд Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 64-5 заасны дагуу түүний бүрэн эрхийг хэрэгжүүлж ажиллахыг Хөвсгөл аймгийн засаг даргын орлогч Минд Баярын Хуйг Баатарт даалгалаа. За Захваа аймгийн засаг даргыг шинээр томилох хүртэлх хугацаанд Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 64.5 зааснаар бүрэн эрхийг хэрэгжүүлж ажиллахыг Захван аймгийн засаг даргын орлогч Шарав Дуржин Мянган Баярт даалгалаа. За дараагийн шийдвэрийг танилцуулъя. За Монгол Улсын засгийн газрын хуралдаанаар Эрдэнэс Монгол ХГК-гийн засаглалыг сайжруулах үйл ажиллагаанууд үе шаттай үргэлжилж байгаа. За энэ хүрээнд үр ашиггүй зардлыг бууруулах хүрээнд газрын ховор элементийн судалгааны төслийн нэгжийг татан буулгах буулгаж чиг үүрэг орон тоог нь Эрдэнэс Монгол ХГК-д шилжүүлэхээр боллоо. За мөн эрчим хүчний зохицолбор шивээ энержи төслийн нэгжийг татан буулгаж нэг зам нэг бүс санаачлалын хүрээнд бүгд найрамдах хятад ард улс болон Монгол Улсын засгийн газрын хооронд байгуулсан гэрээний дагуу Шивээ овоогийн хүрэн нүрсний ордыг төвшиглэн цахилгаан станц барьж байгуулан үйлдвэрлэсэн цахилгаан станц цахилгаан эрчим хүчнийг цахилгаан дамжуулах шугамар бүгд найрамдах хятад ард улсад экспортлох зорилгоор эрчим хүчний зохицолбор шивээ энержи зохицолбор төслийг үүсгэн байгуулж байсан. За төслийн нэгж нь бүгд найрамдах хятад ард улсын хөрөнгө оруулагч тал техник эдийн засгийн үндэслэл боловсруулалт нь дэмжлэг үзүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж төслийн техник эдийн засгийн үндэслэлийг эрчим хүчний яамд хүлээлгэн өгсөн ч за хамтран ажиллах талаар ахиц гараагүй гэдэг засгийн газрын дүгнэлт гарсан байна. За тийм учраас энэхүү хоёр одоо төслийн нэгжийг татан болох шийдвэрийг өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас гаргалаа. Ингээ анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.